Монс Групп компанийн салбар компани болон Монголын гоо сайхны томоохон үйлдвэрлэгч Монс Косметик хариуцлагатай хувьцаат компани олон улсын GMP стандартын гоо сайхны үйлдвэрээ амжилттай ашиглалтад оруулад байна. GMP үйлдвэр бол үйлдвэрлэлийн бүхий л үе шатанд түүхий бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдлыг хангахад шаарддаг олон улсын стандартад нийцсэн маш нарийн хяналт үйл ажиллагаа юм. Монголд анхдагч гоо сайхны GMP үйлдвэрийн барилга дэд бүтц Жогом сүлжээний ажлыг 2019 онд эхлүүлсэн бөгөөд 2020 оны 12 дугаар сард GMP үйлдвэрийн модулийг өгсөн энэ оны 8 дугаар сард албан ёсоор GMP үйлдвэрийн үйл ажиллагааг бүрэн ашиглалтад оруулсан. Гоо сайхны салбартаа тэргүүлэгч Мос Косметик компани маань GMP стандартыг хангасан жижиг үйлдвэрийг ашиглалтанд оруулснаар найрлагын маань хүчин чадал 5 дахин нэмэгдэж салхааны хүчин чадал маань 6 дахин нэмэгдэж ажиллах хөвч буюу алим дарыг бид нэр 2 дахин нэмэгдүүлсэн. Мос Косметикийн гоо сайхны GMP үйлдвэрт зориулалтын хамгаалалтын хувцастай ариутгын хэсгээр нэвтрдэг бөгөөд дотоод гарын температур, чиг, даралт зэргийг стандартын дагуу шийдэж аюулгүй байдал, бүтээгдэхүүн хадгалалт, тээвэрлэл саадгүй байхаар орчин эдрээрийг шийдвэрлэж өгсөн юм. Мөн олон улсын болон дотоодын чанар стандартад нийцсэн судалгаа шинжилгээ хийх лаборатори, зэвэрдэггүй дан, баталгаажсан тоног төхөөрөмж, хүний оролцоо бага, бүрэн автомат болон хагас автомат дамжилгууд, чанарын стандарт ISO 9001:2015 болон байгаль орчны менежментийн тогтолцоо ISO 14001:2015 чанарын удирдлагын тогтолцоог амжилттай нэвтрүүлж, тав тухтай ажлын байр, стандартад нийцсэн ажлын хуваарийг гарган Монголын хоо хэрэглэгчдэд өөрсдийн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн хүргэж байна. Манай компани технологийн шинжил дээрээ Солонгос улсын Дээгүүр хааны их сургууль болон Монс Группийн дэргэдэх эм судлалын хүрээлэнтэй хамтран ажилладаг. Мөн сав баглаа бодлоо байгаль дэлдээ дахин ашиглагдах боломжтой технологиор шинжилсэн байгаа. Монс Косметик компанины GMP үйлдвэрийг ашиглалтанд оруулснаар Улаанбаатар хот болон 21 аймгийн хэрэглэгч харилцагчдаа бүтээгдэхүүнээ түргэн шуурхай хүргэж, Монголын хэрэглэгчдийн зам төлөв, зах зээлийн эрэлт хэрэгцээнд бүрэн нийцсэн гоо сайхны бүтээгдэхүүнийг хөгжүүлэн хэрэглэгчдэд хүргэж байна.